байна. Энэ анхны хэлэлцүүлэг хийгээд нэлээд олон асуудал дээр тохирохгүй намын бүлгөө засрал гараад ингээд нэлээд сонжираад ирсэн гэж ойлгож байгаа. Тэгээ өнөөдөр эцсийн хэлэлцүүлэг хийгээд ингээд ороод ирж байна л да. Тэгэхээр өнөө хүртэл тохироогүй байсан асуудлууд дээр үндсэндээ тохироод зөвшөлдсөд ингээд эцсийн хэлэлцүүлэг хийгээд бэлэн болчихжээ гэж одоо ойлгож болох уу? Тухайлбал одоо тэр нэг тооны асуудал дээр санал зөрөлдөөнтэй санал нийлэхгүй байсан гэж байгаа. Тэгээд тооны асуудлыг энд томьёолж оруулж ирээгүй байх шиг байна. Тэгэхээр 38, 48 зүйл ингээд олон янзын тоонууд яригдаад байсан. Тэгээд энд тоонууд дээр одоо тохирсон ярьж байгаа зүйл байна уу? Тэг өнөөдөр эцсийн хэлэлцүүлэг хийчихсэн учраас ингээд одоо үндсэндээ хуулийг батлах төвшөнд ирчихсэн байна гэж ойлгож болох уу? Яагаад ингэж асуугаа нэ гэхээр энэ намын бүлэг дээр нэг тодорхой асуудлууд яригдаагүй эцсийн хэлэлцүүлэг хийх гэж ороод ирчих шиг байна. Огнол намын бүлэг дээр нэг үрчлээ яриад ингээд саналаа нэгтгэхэд ороод ирэх юм болов гэж ойлгосон. Манай арс намын бүлэг дээр л овын яригдаг. Ингээд эцсийн хэлэлцүүлэг гэдэг ороод ирж байгаа юм байна. Энд дээр тодорхой тайлбар өгөөч. За. Гэн тайлбар өгөх үү? Та юу? За. Яг бол дараа нь сайхан бэлэг. Энэ эцсийн хэлэлцүүлэг хийгээд дуусчих юм бишээ. Бид нар бүлгүүдийн хооронд ярьж байгаа шийдэгдэггүй асуудал өргөжлөөд яриад явж байгаа. Сая энэ байнгын хороо танилцуулгаас танилцуулга дээр хэлсэн. Байнгын хороо сонгуулийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл холбогд тус туулийн төслийн эцсийн найруулга хэлэлцүүлгийг өргөжлүүлэн хийх болно гэж өнөөдөр орж ирж байгаа санал хураах томьёолууд бол бас түрүүчийн анхны хэлэлцүүлгээр явж байсан зохион байгуулалтаа бэлтгэхтэй, дүн гаргахтай холбоотой яг одоо улс төрийн бидний тэр яриад байгаа тоотой, тойрогтой холбоогүй асуудлууд байж байгаа. За урд нь сонгуулийн хувьд бусад зарим энэ том хуулиудыг хэлсэж исэн практикаас үзэхэд анхны хэлэлцүүлэг, эцсийн хэлэлцүүлэг ингээд асуудлыг шийдэгдхийн тэрээр үргэлжлүүлээд хэлцээд, олон дахин хэлцээд явж байгаа юм зүлүүд байгаа. Энэ бол дэгийн хуулийг зөрчихгүй байгаа юм билээ. Тэгэхээр энэ бол одоо ингээ хэцлээ шийдэж байгаа хэрэг биш. Бид нар өнөөдрийн саналаар дахиад ажлын хэсгээр бүлгүүдийн хооронд одоо улс төрийн гэж бидрийн нэрлээд байгаа тэр тогтолцоотой холбоотой асуудлуудаас гадна өөр бас одоо сонгуулийн хуулийн зүйл заалтуудыг зөрчсөнд ногдуулах хариуцлага санхстай холбоотой нэлээд заалт юмнууд бас үлдэж байгаа. Энэ бол ингээ үргэлжлээд явна. Хэлэлцүүлгээрээ. Тэгээ хамгийн сүүлд бүлгүүдийн хоорондын тогтолцооны асуудал дээр шийдчихэд нэг үсэн эцлээ шийдэхдээ хамгийн эцсийн хэлэлцүүлэг болох юм аа. Тагтаад хэлэхэд ингээд үргэлжлүүлээд асуудлуудаа шийдхийн хэрээр хэлцээд явж байгаа нь бол дэг зөрчөөгүй асуудал юм лээ. Тооны төвд бол ярьж байгаа танай үлгийн нэг бас дахиад ярих гэж байгаа гэдгийг бид нар мэдж байгаа. Манай үлгдээс ч бас үргэлжлүүлээд ярих зүйлүүд